урд хөрш хятад орны өчигдөр өнөөдөр маргааш гисэн ийм цуврал ярилцлага танилцуулга тийм одоо 3 дахь сүүлчийн хэсэгт бид ирээд байна. Одоо бид хятадын ЦАУП гэдэг философийн хөшөөний өмнө ирээд байна. За ЦАУП бол бидний энд одоо байрлаж байгаа Бээжингийн их сургууль. За товчоор одоо Бэйда гэж хүмүүс ярьдаг. Энэ сургуулийн одоо парк дотор байрлаж байна. За ЦАУП гэдэг энэ философч бол ерөнхийдөө юугаараа онцлог, яагаад манай энэ одоо ярилцлагад орох хэрэгтэй вэ гэхээр ЦАУП 1910-11 онд Германы Лайпциг хотын их сургуульд философийн доктор одоо хамгаалж байсан. Одоогоос 100 гаруй жилийн өмнө. За энэ философийн онцлог юундав вэ гэхээр тухайн үедээ Германд философийн доктор хамгаалаад Хятад орондоо ирэхэд түүнийг одоо найрсагаар хүлээ авч за ингэ шууд одоо боловсролын яамны сайд болж ирсэн. За ЦАУП боловсролын яамны сайд байхдаа Германы Паулсен гэж философийн ёсортхууны онол гэсэн хоёр одоо бот номыг орчуулж за тэрүүгээрээ тэр номоо тухайн үед Хятадын бүх боловсролын дээд сургууль багш нарын сургуулиудад тэр номоо тарааж за тэгэд Хятадын одоо хувьсгалын дараах шинэ Хятад орн үүсэх шинэ одоо багш нар шинэ үед Германы ёсортхууныг танилцуулж гисэн. За тэр орчуулсан номны онцлог юундаа вэ гэхээр сүүлд багшийн сургуульд сурж ирсэн Мао Цэдэн ЦАУП-ийн ёсортхууны орчуулсан Германы орчуулсан номыг уншаад өөрийнхөө Күнзийн ёсортхуунтай одоо харьцуулж унссан байдаг. За тухайн үед Мао Цэдэн Германы философийн номыг уншаад маш их гайхаж байсан гэдэг. За юугаараа вэ гэхээр Мао Цэдэн өөрөө Күнзийн ёсортхууны номыг бараг чэжилчсэн байсан гэж байгаа. Гэтэл Германы философийн этикийн буюу одоо ёсортхууны онлын номон дээр өшөө илүү өшөө их ойлгомжтой тайлбарууд бараг одоо Күнзэс дутхгүй зарим нь Күнзэс илүү тийм ёсортхууны ойлголтууд байхад тухайн үедээ их гайхаж байсан. За Хятад хүний нэг онцлог бол гадны одоо мэдлэг боловсролыг зөвхөн гайхах биш зөвхөн одоо манай юм биш гадны юм биш гадуурхахгүй илүү байвал сайн байвал шууд өөртөө авч хэрэгэлдэг ийм одоо энэ онцлогтой артам. Тийм ч учраас Хятад орн өнөөдөр одоо хөгжлийн зүв замд орж за дэлхийн хоёр дахь улс төрийн том хүч, хоёр дахь эдийн засгийн том хүч болсныг та нар бид нар мэдж байгаа. 50 жилийн өмнө 60 жилийн өмнө бол Хятад орны харсан гадаадынхан бүгд шоолж одоо инээлддэг байсан. Эдний өмнөсөн хувцас хэрэгжилж байгаа эд хэрэгслийг хараад энэ орн бол ерөнхийдөө 1000 жилээр 100 жилээр хоцорсон орн байна гэж хэлсэн. За өнөөдөр бол тэр бүх орнуудыг одоо гүйцэж төрүүлж ийм одоо чадсан. Ердөө л хинээс хойш, Динсяп хинээс хойш явагдсан 20 30 жилийн дотор энэ арт түмэн ямар их одоо хөгжилт төрөв. Тухайн арт түмэн зөв философтой, зөв ёсортхуунтай байх юм бол яаж ямар ч хөгжил ирэхэд тэрэнд одоо төөртөхгүй, тэрэнд бүдрэхгүй, тэрийг хүлээж аваад явах тэр их нөөц бол энэ арт түмэнд байсан байна. Тэр Күнзийн одоо 1000 жилийн, 2000 жилийн, бараг 3000 жилийн өмнөх тэр онол өнөөдөр тэр хэвээрээ байна гэдэг бол энэ арт түмний одоо гайхамшиг. За яагаад вэ гэхээр гаднаас мэдлэг аваад өөрийнхөө мэдлэгийг баяжуулаад явах ийм их чадвартай орн байгаа байхгүй юу? Тэгээ би та бүхэнд зориулаад бас номын дэлгүүрээс авсан нэг номыг энд танилцуулъя. За энэ бол бас л Германы өнөөдөр 21-р зуунд бас нэртэй ном нь маш их зарагддаг юм философч Прехтийн ном байгаа. За зарим хүмүүс бол мэдж байгаа бах. Би химбэ гэсэн одоо гарчигтай номыг би 2010 он 3 онд орчуулан гаргаж байсан. За хятадуудын орчуулга бол 2015 он байна. За тэгэхээр монголчууд бид ч гэсэн одоо бас урд хөршөөсөө суралцаж бас чадаж байна. Эдний орчуулсан номтой бид бас зэрэгцэн Германы номыг орчуулад явж байгаа гэдэг бол бас бидний нэг том одоо амжилт. Зөвхөн урд хөрштөгөө одоо түүхийн буруу ойлголттой буруу харьцаатай байх тэр одоо удахгүй арилах юм шиг байна. Бид нэгэн төвшөнд философийн мэдлэгтэй нэгэн төвшөнд одоо хөгжлийн зөв ойлголттой болох тийм цаг үе ирдсэн юм байна. Биднийг одоо тийм сайн сайхан хамтын урд хөгжтөгөө нийлж мэдлэг боловсролт хамтран суралцах юм сайхан одоо үе эхэлж байгаа болов уу гэж би одоо энэ намаар бодож байла. За нөгөө талаар Бээжин хотод явж хахад эдний энэ одоо маш их эрч хүчтэй хөгжиж байгаа одоо динамик гэж ярьдаг шүү тийм маш их динамиктай хөгжиж байгаа их сургуулиудын хөгжлийг хараад би юу гэж бодсон бэ гэхээр аливаа нэг артын бол заавал маргаашаа бодож маргааштай зориулж ирээдүгөө төсөөлж ирээдүгөө төлөвлөж ирээдүйдээ хэн одоо энэ улс орныг авч явах вэ
тэр хүмүүсээ ямар их ёс суртахуунтай хариуцлагатайгаар бэлдэж байгаа нь харагдаж байна. Одоо Монгол оюутнуудтай ярилцахад бол дандаа л одоо хичээлтэй, завгүй, цаггүй байна гэдэг бол энэ бол одоо маш одоо том би одоо гайхамшиг бас эрдэн гэж боддог. Намайг баг байхад ер нь хүнд бол 5 эрдэм хэрэгтэй гэж ярьдаг байсан. За тэр 5 эрдэм бол 1-р сахлаг бат, 2-р дэг журам, 3-р одоо ариун цэвэр байх, цэвэрч байх, юмнд одоо цэвэрхэн байх, бохир биш. 4-р хүнийг хүндлэх хинч байсан хамаагүй. Одоо зүгээр энд ажиллаа хийгээд явж байгаа хогш үрж байгаа хятад хүнч байсан, өөрийн одоо аав байсан ч энэ хоёрын хооронд ямар ч ялгаагүйгээр хоёулангын хүндэтгэж чадна гэдэг бол маш том одоо эрдэм. За 5-р эрдэм бол бидэрт хамгийн чухал эрдэм байгаа. Тэр бол юмд цаг барих. Яг л хүний амьдрал бол хязгаартай амьдралтай. Бидэрт хамгийн үнэтэй бол цаг хугацаа байх шигтэй. Цагийг зөв ашиглаж сурах хэрэгтэй. Хизээч цагнд одоо тоомсоргүй хандаж болохгүй. Болж л үгүй л одоо цагийг одоо зөв ашиглах хэрэгтэй. Гэсэн ийм 5 эрдэнэ бол эрдэм бол энд яг хятад оронд билэгдэж байгаа байхгүй юу. Тэгэхээр үүсэ аливаа арт түмэн 1000 жилийн дотор ч гэсэн өөрийнхөө эрдмийг өөрийнхөө ёс суртахууныг өөрчилж болохгүй. Капитализм ирнэ үү? Социализм ирнэ үү? Арчлал ирнэ үү? Тухайн тэр арт түмэн үндсэн тэр сайн муугийн ойлголт нь өөрчлөгдөж болохгүй. Энийг л бид нар эндээс суралцах хэрэгтэй. 1000 жилийн өмнөх сайн муу өнөөдөр биелж байна шүү дээ. Тэрээс одоо улс төрийн өөрчлөлт болонгуут л сайн муу нь өөрчлөгдөж байгаа биш байхгүй юу? Сайн муу хэвээр үргэлж хэвээрээ байна. А юу өөрчлөгдөж гэнэ үү? Энд хэрэгжилж байгаа техник технологи урд нь морь хэрэгтэй байсан бол одоо автомашинтай болсон байх. Энэ бол зөвхөн техникийн хэрэгсэл. Тий, урд нь гар утасгүй байсан бол өнөөдөр гар утастай боллоо. Гар утастай боллоо гэж сайн хүн болчихгүй шүү дээ. Тэгэхээр тэр арт түмний үндсэн тэр өөрсдийн одоо хүмүүжил, ёс суртахуу ямар хэрэгтэй, маргаашийн ирээдүйд ямар хэрэгтэй вэ гэдгийг одоо бид нар ойлгох хэрэгтэй. За эцсийн эцэст энд одоо байгаа энэ лежингийн их сургууль, за тэр Синхуагийн их сургууль гэж байна, тэр Нормал их сургууль гэж байна, за инженер техникийн их сургууль гэж байна, за эдийн засаг санхүүгийн их сургууль гэж байна. Тэгээ энэ бүх сургуулиуд одоо Ремин гэдэг одоо маргааш би бас очиж хүмүүстэй уулзсан их сургуулиуд ямар зоригтой юм? Яах гэж энэ их сургуулиуд байгаад байгаа? Яагаад төрөөс ингэж их мөнгө хайж байна уу? Ингэж хөрөнгө оруулалт хийж байна уу? Яагаад залуучуудыгаа ингэж их одоо мэдлэг боловсролд хичээнгүүлэн суралцуулж байна уу? Тэр бүх нөхцөлийг хангаж байна уу? Яагаад гэвэл маргаашийн хятад орныг авч явах сэхэднүүдэ бэлтэж штэ эн чинь. Тий, ирээдүгөө харж штэ. Тий. Маргаашиг энэ орныг хэн авч явах юм? Энэ сургуулийг төгсөх, энэ бүх ихтэй сургуулийг төгссөн хятадын одоо залуу үйл энэ улс орныг авч явах шүү дээ. Өөрөхийн авч явах юм. Гадаадынхаа авч явах юм уу? Үгүй шүү дээ. Тэг. Өөрөөсдөг л авч явах шүү дээ. Тэгэхээр их сургууль гэдэг ямар их зоригтой, тэрний цаана оюутан хүн гэдэг бол ямар их хариуцлагатай, ямар их чухал одоо үеийнхэн бэ гэдэг нь эндээс харагдаж байгаа хэрэг. Оюутнаа зөв хүмүүжүүлж, оюутнаа зөв сургаж чадах юм бол, оюутнаа суртахуунтай болгож чадах юм бол ирээдүйн энэ хятад орны нөхцөл, хятад орны ирээдүй тодорхой болчих жоох байхгүй. Оюутан залуучуудаа хүмүүжүүлж, ёс суртахуунтай болгож чадахгүй, мэрэгжилтэй болгож чадахгүй бол ирээдүй баргал харагдаж шүү дээ. Тэгэхээр энд ирсний одоо бидний одоо гурван нэвтрүүлгийн хамгийн сүүлчийн хятад орны маргааш гэсэн энэ сэдв бол ирээдүйнтэй зориулж залуу үеэ ямар их хариуцлагатай, ёс суртахуунтай, өгөөмөр, тэдэндээ тусалж, тэдэндээ дэмжиж, тэднийхээ сайн сайхан одоо явах замыг нь ямар гоё чөлөөтэй болгож байгаа. Эндээс л одоо бид нар суралцах ёстой болов уу гэсэн ийм одоо үгээр хамгийн сүүлчийн ярилцлага төгсгэж байна. Анхаарал тавьсанд баярлалаа.